За дараагийн мэдээлэл сорилтын мэдээлэл энэ удаа Дэмэн Бимизик та бүхэндээ юу үзүүлэхээр бэлдсэн бэ гэхлээр Black Zebra Studio гэдэг юм манай үзчид бас хэдийнэ мэддэг басан болоо. За миний мэдх юм бол TV амтлын орд Black Zebra-гийн гоё лого, шторкор нь бол илүүтэй мэддэг болсон. За тэгээ энэ студийн одоо сонь сайхнаар та бүхнийгээ сонирыг мэлэхэж байна. Black Zebra Studio гэдэг нь бол сүүлийн үед кино, Монголын кино урлагт өөрсдийнхөө мөрийг үлдээж яваа ер нь маш томоохон хэмжээний кино студ гэж бас хэлж болохоор байгаа те. Аав кино за өөр маш олон уран бүтээлүүд дээр ерөнхийдөө ажиллаж байсан өнг будаг дээр нь одоо шийддэг студ гэж хэлж байна. Тэгээд 2020 оны хамгийн ихний уран бүтээл гэжсэн баха те. Залхуус гэд уран сайхны кинон дээр мөн тус студ маань ажилласан байгаа. Үзэгчд маань яг хаа Black Zebra гэхээр клип одоо зөвхөн клип видео хийдэг гэж боддог байх. Гэхдээ ол Black Zebra студийн хувьд бол 2011 онд анх байгуулагдж байсан. Тэгэд зөвхөн клип реклам гэлтгүүгээр бүрийн хэмжээний 15 одоо кино бас бүтээсэн юм байлээ. За за одоо тэгэхэд ингээд бүр танилцуулцгаая. Үзэгчдээ бас тийм. За тэгээ тэгээ. Ингээд үзэгч та бүхэндээ миний биелсэн сурвалжийг хүргэж байна. MNB Music хөргөлжилсээр сурчлах хэсэг яг одоо та бүхэнд хүргэж байна. Сайн хэлсэнчлэн Black Zebra Studio-ийн найруулагч, үүсгэн байгуулагч Баги буюу Базар Ахчаатай уулзж байна. Сайн байна уу энэ өдрийн мэдрэгээ? Сайн байна уу. Тэгээд өнөөдөр бас энэ сайн нэвтрүүлэгт хүрч орж болох баярлалаа. Black Zebra Studio бол манай үзэгчд бол хэдийнэ мэддэг болсон болоо гэж бодож байна. Зөвхөн одоо видео клип биш бүрийн хэмжээний кино гэдээ маш олон дэлгэцийн бүтээлүүдийн урд Black Zebra гэж аягүй сүр бадрангуу гарч ирдэ штэ. Тэгэхээр би яг тантай уулзвал нэг зүйлийг асууна гэж бодож ирсэн. Яагаад Black Zebra гэж нэр өгсөн бэ студид? Zebra ч юм бол адууны төрлийн амт. Тэгээ ихтэн уучраас мэдээж морь маланд те дуртай байх. Тэгээ дээрэс нь яг ихтэн уучраас Black гэдэг үг нь авсан. Тэгээ гурван бүтээлэрээ хар дээр цагаан зүрх сурж байгаа юм болоо гэж. Black horse биш үү? Яг тэгээд нэг зебра чи яхаа уусан. Унлаганд хэрэглэгдэггүй амт учраас тэгээд. Хэмэр энэ бодож өгч ирсэн юм байна те. Би бодохтой болох нөгөө зебра гэдэг амт нь ч өөрө харуу цагаан уу гэд хүмүүс яа мэтгэлцээд идэв шүү дээ. Тэгэхээр яг тэрийг бодоод black гэд гисэн болоо гэж асуусан байна. Аа тий яг тэгээд эмхтэн хүмүүс бол white zebra ч гэж биш Монгол болж шүү дээ. Мэтгэлцдэг юм шүү дээ. Яг би тэгээд black zebra гэл тухай байд. Өгцөн шүү дээ. За, Black Zebra Studio бол 2011 онд байгуулагдаад маш олон дэлгэцийн бүтээлүүдийг хийж исэн. За, тэгээд одоо урлаг соёлын тий рок попын олон хамтлаг дуучтай хамтарч исэн. А тэгээд Никто хамтлаг, Дуучин Наран, Киви хамтлаг, Ука гэд маш олон дуучдыг бол нэрлж байна. За, эндээс би нэг дуучныг бас онцломоор байна. Киви хамтлагийн ахлагч Укагийн Маргашин нарлаа хамт аялах уу гэд дууны клип бол үнэхээр бүүм болж тесрэлт болж гарч ирж исэн. Дээлний хувьслыг бол хийж исэн. Та тэр тухайгаа жоохон яриач. Тий Ока яриад тэгэл бид төрөөр ихэд дуугаа сонсчод цохиолоо гаргасан. Тэгээд стил имиж дээр хоёлоо ярилцсаад яах вэ хөвж байгаа. Тэгээд нэг шийдэл түрээд цохорсон. Тэгээд наран тул дээр нилийн бороо орсон. Бороонор фитрээс дээлийн сонгож нилийн гүйж ерэндээ сонгоод тэгээд эрээс нь альчуураас зүгээр яах вэ хөвж байгаа. Тэр нэг 5-6 дээл тэнчээ ойлал нэг цахиалаг бол гарсан да. Тэгээд сүйд нь очиж авсан. Тэгээд 5-6 дээлийн нарны зам бас нэг ойдлж ичээсээ бол. Тэгээд тэрмүү дээл маань олон хүмүүс төрж одоо олон оюутны хонхны өрийн бас стил имиж болж явсан гэсэн. Тэгээд тэр бүх клип маань бас бакан толлын маань олон сайхан бүтээл болсон. Тэгээд одоо ч гэсэн бас ихшлэж явж байгаа та сарахад талатай байх юм байна. Тэр цагаас хойш одоо Монголын үзэгчэд те одоо залуучууд дээлийг бол төлхөө өмсдөг болсон гэж хэлж байна. Тий, дээлийн өнгөний хувьд бол мэдээж нэг юм ягаад өөр байцлахгүй ч те. Тэр үднээс л яг туссан. Тэгээд тэр нь ч гэсэн аягүй хүмүүс төрсэн. Тэрнээс хойш дээл ер нь тэгээд чөлөөт болсон шүү дээ гэж яг өмнө яг спейс байсан л баг. Гэхдээ тэр бол илүүхтэй хамгаалсан юм болов гэж боддог шүү дээ. Хамтлаг дуучтай хамтарсан уран бүтээлүүдийн яриад байвал маш олон учраас энэ төрөө төр зөксэй. За дэлгэцийн одоо бүрийн хэмжээний дэлгэцийн бүтээлийнхэн тухай ярихад бол түрүү студид бол 15 дэлгэцийн бүтээл гэж ярьсан. Гэхдээ тоолоод үзсэн чинь бараг 20 од юм биш үү те?
Тий, ер нь бүрийн хэмжээний кино гэхэд 20 кино. 20 дахь кино бодо 20 онд хийж гүйцэтгсэн юм тий. За та бидний сайн мэдэх бол Лардмаа одоо үргэлэг өөр тю аа гэд бүхэл одоо хийт кинонуудын ард бол Black Zebra байсан биз үү тий. За сүүлийн үед ямар кинон дээр төвлөрч ажиллаж байна? Аа за хамгийн сүүлд мах солид гэхдээ X студийнхтэй хамтарч ажилласан. Тий. Тэгээ тэрний дараа Хай Хааны гэд залуучуудад зориулсан кино бас амжилттай үзэгчдэд түрүүд одоо IPTV-д явж байгаа. Тэгээд 20 онд залхус гэд одоо яг нэг залуучуудын сүүлүүд одоо нилэн дамгалж байгаа дуучид болон жүжигчд эдрийг хамруулсан уран бүтээл хийсэн. Тэгээ энийг мэн 20 онд нэх байвч одоо яг ковид гэд өвчнөөс болоод бас нан цан хоног өдрөд бүхэл зүйл манаш аж хөдлөлөө штэ. Тэрнээсээ хамаарат мэдээж нээлттэй ажиллагаа бүх юм цуслагдсан. Залхуусгээ кино бол анх нэрнээсээ их сүйлэл хүмүүсийн анхаарлыг маш татсан. Тэгээ бүхэл бүтэн одоо кино 3 Оскартай байна гэдгээр бас анхаарал татж исэн. Тэгээд хамгийн эхлээд Don Dior-ийн дуу гарсан тийм ээ байд гэдээ дуу гарсан. I'm a boss, I'm fucking for life, so for us. All the cool you долон мөнгөний тоос. Шуна хийхгүй. Дараа нь 168 Ука гэд яга 3 Оскартай болсон бэ? Яг энэ дуу маань өөрөө нөгөө яг кино маань өөрөө нэг залуучуудад зориулсан. Тэгээ залуучуудын амьдралын хэм маяг тий. Зүв амьдрал, буруу амьдрал ер нь одоо хүн зүв явал яа тий эргээд сайн сайхан юмд одоо юуны төвчөө бол юу төртгийн тий. Муу тэрний яг одоо ингэ ярих юм бол кино гоё сайрч байгаа юм. Тэгтээ яг тиймэрхүү өнцгөөсөө харуулсан учраас яг өнөөдрийн нийгэмд одоо эвтэхтэй байгаа уран бүтээлчд гэдэг үгнээсээ. Тэгээд энэ ч уран бүтээлэн залуучууд байгаа учраас мэдээж Don Dior хамтсан. Тэгээд Don Dior-ийн одоо байд гэдэг авсан. Тэгээ тэрийг төрсжүүлсэн. 168-ийн шинэ үндэ өдөр үндэ яг гот энэнийх нь дууных нь агаар нь бол манай кинотоос ийлж юм л да. Окагийн дуу бол зохиолгож бичүүлсэн. Хөгжмөний бичсэн. Тий, хөгжмөний зохиолч нь окей. Ажилласан тэгээд кэ өөрөд болсон. Тэгээд мэдээж AMC маань өөрөө жүжигчүүрсэд дүрсээ авахулсан. Тэгээд мэдээж гоё хайрын дуу гарсан. Энэ гоё хайрын дуунаа дуртал ихшгэл чинь 2 сарын 7-нд нэх байсан. Тэгэхээр энэ чинь хайр дуу яг Валентинаар ууланд хасууд зөрүүлж гараж ирсэн. Тэгээд тэрнээс оч гисэн олон хүмүүс сонссон байна. Хандлтнаас гайгүй байна тий. Кино найруулагч хүнээс одоо найруулгын тухай асуухгүй бол бас болохгүй хэдийн манайх одоо хөгжмийн нэвтрүүлэгч гэсэн киноны одоо найруулгын тухай асуу залхуусгээ киноны зохиол яаж бүтсэн за тэгээ найруулга зураг авалт гээд жүжигчдийн сон төр сонголт гээд анх санаа нь ерөнхийдөө бидний манай студид байсан. Гэхдээ яг ямар оролцоотой ямар жүжигчтэй оролцох гэж нэлээд удаан хугацаанд одоо энэ киноч одоо ингээд жил одоо ингээд 2 жилх жил энэ рүү үзэх гэж байна шүү дээ. Тэгэхээр энэс өмнө бид нар бол мэдээж хийх цохиолын ажил, цохиол дээрээс эргэж наашаа хөдлөх, хэнийг тоглох вэ, проб энэ төрөйг нэлээд удаа зүг хугацаанд явсны эц дээр одоо гол дүр дээр ЭН гэж загвар өмсдөх нь авсан. Тэгээд самдан гэдэг одоо
одоо бол драмын театрт ажиллаж байгаа баха. Бас сүүлийн үед нэлээд олон киноны тоглож байгаа авиаслык залуу шүү дээ. Ох тийм бас их. Тийм залуу байгаа. Тэгээд AMC бол мэдээж дуучин артист. Мэдээж дээрэс нь сорилгын сургуулийг бас мэрэгжлийн жүжигчний ангид төгссөн. Тийм учраас мэдээж дэлгэцэн бүтээлтэр бол одоо юу гэдэг чинь мэрэгжлийн гэдэг үгнээс бол бас тутгааргүй. Тэгээд яг ийм хөө гурван гол дүртэй. Дээрэс нь олон танил одоо мэдээж хийд чигээд олон танигдсан жүжигчд бол олон байгаа. Навчаа, Батмин, Наран Солонго, тий, Долгор, тэгээд Чука, тэгээд Юби комедигийн Содо, тий, тэгээд Мөжик гэдэг энэ олон жүжигчд. Энэ тий нэг 10 гаруй жүжигчд байгаа бас орж гсэн жүжигчд. 2 сарын 7-нд нээх байсан чи онцгой байдлаас болоод хойшлогдсон. Одоо тэгэхээр хизээ нэн гэсэн үү? Кино театрууд энэ зун 50-аач гэж яг хөсөлт бол тавьсан. Одоогоор яг кино театруудад тогтсон эцсийн байдлаар бол цаг тогтоогүй. Тэдэртэйгээ ярилцаа кино театртаа гарч чад эргээд бид нар оны наа нэ нү цаа нэ нү гэдэг эргээд нэг шийдэл төрөх байхаа. Тэр үед мэдээж эргээд яг аль биесний хоног өдрөө зарлаад бас явуулах л та. Black Zebra студийн сүүлийн үеийн одоо уран бүтээл гэх юм уу сонь сайхнаар юу байна? Хамгийн сүүлд ямар клиптэй, ямар хамтлаг дуучтай хамтарч ажиллаж байна? Бас киноны төсөл байгаа бах тий. Сүүлд манайх нэгтэн хамтлагийн Боцлоохын тий ерхдөө аялгау тэгээд хилчтэйгийн ерхдөө шинэ цом гарч байгаа. Тэр цомгийн дээр хоёр уран бүтээл хийсэн. Өвөл гэдэг нэг уран бүтээл бид нэр хойшоо явж байгаа клип хийсэн. Дараа нь Ирмэн өглөө гэдэг бас юм ковид вирус хийсэн. Тэгээд энэхүү төсөл маань уучаашаа явагдж байгаа. Ерөнхийдөө цом гарч байгаа гэдэг үднээс хамтаж олон дуу хийгдэж байгаа. Бас өөр уран бүтээлч нар одоо санал зорилцох юм уу дуу хураа ярилцаад одоо ярианы төвшөнд бол мэдээж олон уран бүтээлүүд явагдаж байна. Яг эцлээд бол одоогор бол яг эхэлсэн юм бол одоогор алга. Гэхдээ яг эхлэх гэсэн юм бол одоос яг ингээд араараас юм мэдээж яригдаад явж байна. Киноны хувьд бол яг бид нар төлөвлөгөө бол мэдээж 20 онд киногоны араас нь юм байсан. Гэхдээ байсан гэдэг үгнээс л мэдээж цохол манас байсан. Тэгэхээр одоо тэрхүү уран бүтээл энийг нэгээд ингээд яг бүхэн жоохон цаг хугацаанд хойшлсан боловч энийхээ араас нь мэдээж тэр бид нэг ажиллах бол бодлоо энэ. За танд амжилт хүсье, баярлаа. MNB Music-т ирж одоо цоо шинхэн залхуусгийн уран бүтээлтэйгээ ирсэнд баярлаа. Тэгээ тун удахгүй бас үзэж та бидний хүртэл олох хаа гэж найдаж байна. Ингээ танаа хамт олонд баяр хүргэе, амжилт хүсье. Баярлаа. Тэгээд MNB Music-ийнхээ нийт хамт олонд баярлаа. Тэгээд бас энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оруулсанд баярлж байна.